За сайн байцгаана уу? Та бүхэнд шинэ оны мэндийг хүргэж, энэ оны эхний дугаараа эхлүүлж байна. Шинэ он гараад та бүхэн залуучууд маань энэ оны зорилго зорилоо тодорхойлсон гэдэгт итгэлтэй байна. Хэл сурах, гадаа дотоод мэдрэгшлээ дээшлүүлэх, энтерпренер болох гэд хүн болно өөрөөр ингэсэн мотивацаар дүүрэн 21 он өгцөн байхаа. Завууг урдаа тавьсан зорилгод хүрэхэд тус болж, цаашид амьдралынхаа туршид дагаж мөрдөж хэрэгжүүлэх нэгэн гайхалтай номыг энэ оны эхний подкастаа болгож сонгосон байгаа билээ. Энэ ном бол Дээцэг Бүжин Ламын бичсэн Цойлгсд ном юм. Цойлгсд ном маань еврейчүүдийн амжилт, сэтгэл зүй, зуршил, хүмүүжлийн талаар бичигдсэн ном. Та магадгүй үүнийг сонсоод ингэж бодож байгаа х. Яагаад заавал еврей юм бэ гэж. Том баримтаас тайлж үзвэл өнөөдөр дэлхийн даяар 14.7 сая еврей үндэстэн амьдарч байгаа бөгөөд энэ нь дэлхийн нийт хүн амын ердөө 0.2%. Харьцуулах үүднээс Монгол Улсад ард түмэн гэх юм бол дэлхийн даяар нийт 10 сая монголчууд байдаг. Тэгэхээр бид нар шиг л ялгаагүй цөөхүлээ гэсэн үг. Гэхдээ ийм цөөхүлээ мөртлөө дэлхийн тэрбумтнуудын 25% дэлхийн хамгийн баян 10.5 нь еврей хүн байдаг. Дурдах юм бол бидний мэдэх Facebook-ийн Марк Цукерберг, Google-ийн үүсгэн байгуулагч Ларри Пейдж, Нью-Йорк хотын дарга Блумбергийн үүсгэн байгуулагч Майкл Блумберг, Дэйлийн үүсгэн байгуулагч Майкл Дэл гих мэт. Зүгээр баян үндэстэн юм уу гэвэл бас биш. Дэлхийн хүн амын 0.2% эзэлдэг еврейчүүд Нобелийн шагналлуудын 22%, Оскарын шагналд найруулагчдын 30%, Харвардын их сургуульд төгсөгчдийн 16%, нэр хүнд бүхий их сургуулиудын нийт профессоруудын 24%, Америкийн элит давхаргын 50%, шатрын дэлхийн аврагын 50%, хүн төрөлхтний хөгжилд түлхэц үзүүлэх нээлт хийсэн 500 эрдэмтний 280-ыг тус тус еврей үндэстэн эзэлдэг байна. Энэ их ер бусын гайхамшиг бий болоход тэдний ген нөлөөсөн гэж хүмүүс яриад байдаг. Гэхдээ шинжлэх ухааны судалгаа үндэслэлтэй ярих юм бол нэг бүдүү Америк нөхөртэй харьцуулсан ч гений үед ямар ч ялгаа байхгүй. Дээрээс нь төрөлхийн толгой сайтаач биш. Үүний нотлох нэг байрам татах юм бол дэлхийн улс орнуудын баг сургуулийн сурагчдын математикийн хичээлийн чадвараар нэрэмлэхэд еврейчүүдийн төрөлх нутаг болох Израиль улс 93-т орсон байдаг. Төгөл еврейчүүдийн юу нь онцгороод энийг амжилтыг дагуулж байгаа юм бэ гэвэл ердөөсөө л тэдний тууштай байдал юм. Нэгт еврейчүүд амжилтыг хүрэхцэг гэж боддоггүй. Нэг л өдөр амжилт нь хүрнэ гэсэн ойлголт байхгүй. Харин еврейчүүд амжилтыг тасралтгүй өрөндөг үйл явц гэж тодорхойлдог. Энэ л тууштай байдал 14 хүн сая еврейчүүдийг номер 1 болгож байгаа. Бидний амьдралд юу ч тохиож олно. Гэхдээ өнөөдөр ингээд харах юм бол тууштай, бууж өгөөгүй хүмүүс л амжилттай явж байгаа. Абрахам Линколн ингэж хэлсэн байдаг. Би удаан алхдаг. Гэхдээ хизээч ухарч алхдаггүй гэж. Америкийн авгаа ерөнхийлөгч болох түүний амьдралыг харах юм бол тэрээр 1832 онд буюу 23 настайдаа ажилласаа алхдаг. 33 онд шинэ бизнес эхлүүлсэн ч дампуурав. 35 онд хайртай эмэгтэй нь бурхны оронд залрав. 36 онд сэтгэл зүйн гүүх ямралд оров. 38 онд мужийн төлөөллийн хурлын даргаийн сонгуульд ялагдав. 43 онд Америкийн нэгдсэн улсын конгрессийн сонгуульд ялагдав. 54 онд сенатын сонгуульд ялагдав. 58 онд дахиад сенатын сонгуульд ялагдав. Энэ бүхний эзэс Линколн бууж өглөө явсаар хагаад 1860 онд Америкийн нэгдсэн улсын 16 дахь ерөнхийлөгч болж ерөнхийлөгчийн сонгуульд ялсан байдаг. Бидний сайн мэдэх Алибабагийн үүсгэн байгуулагч Жак Маг авч үзэл орон нутгийн их сургуулийн ээжд 3 удаа унсан. Харвардд орох гэж үзээд 10 удаа унсан. Ажлын ярилцлагад 30 удаа унсан. Энэ дундаас KFC-д орох гэд 24 хүнээс 23-ыг аваад хасагдсан нэг нь Жак Маа байсан. Гэхдээ л тэр тууштай байсны эцэст 1.4 тэрбум хүн амтай хятадын хамгийн баян хүн болж чадсан. Эндээс харагдаж байгаагаар та бүтлгүй байж болно. Өрсөлдөгч нь танаас ухаантай, чадвартай байж болно. Та үнэхээр өрсөлдөгчөө эсвэл өөрийгөө дийлхийх хүсч байвал тууштай л байх хэрэгтэй. Еврейчүүд яагаад амжилттай байдаг вэ гэвэл маш энгийн. Ердөө л тууштай байдал. Тэд нар хизээч бээр амжилтыг богино хугацаанд амрахан аргаар хийгэж боддоггүй. Амжилт гэдэг бол амьдралын туршид явагдах тасралтгүй процесс гэдгийг та толгоондоо суулгах ёстой. Үүнтэй холбоотой тодорхой жишээ авч үзвэл хэл сурах байж болж байна. За, гяс англи хэлтэй болчихъегээд нэг сар вакуумжуулсан сургалтанд суулаа гэд та хэлтэй болохгүй. Өдөр тутам сурч ашиглаж байж сайжирна. Турна, галбиржин, фит байна гэдэг бол насан туршийн процесс. Ганц жил фитнест яваад гоё биетэй болох ч дараа жил гэхэд буцаал хэвэндээ орчин. Ирүүл байна гэдэг бас насан туршийн процесс. Хүн гинэд өвчин зовлонтой болно гэж байхгүй. 25,000 хоног өглөө өдөр оройд юу идэж байгаагаас л болдог. Мөн баян байна гэдэг үнэнлэхүй насан туршийн процесс. Та магадгүй сухар азар суглаанд очоод тэрбумтэн болж олно. Гэхдээ Америкт суглаанд очоод тэрбумтэн болсон хүний 70-аас дээш хувь нь 5 жилийн дотор дампуураад өмнөх амьдралаасаа долоонд орсон байдаг. Тэгэхээр амжилт бол зөвхөн нэг удаагийн том хараалтаар шүрдэг цаасан шоу ердөөсөөч биш. Ялангуяа төр зүрийн амжилт гэж угаасаач амжилт биш гэдгийг санаарай. Үүнтэй холбоотойгоор хөл бөмбөгийн номогт тасгалжуулагч Аригу Сачи ингэж хэлсэн байдаг. Би нэг тоглолтод 10-ийг ярьцсан тэг гэсэн үр дүнгээр хоцхоос илүү тэгэр 10 өөр тоглолтод 1-ийг ярьцсан тэг гэсэн үр дүнгээр хоцхыг илүүд үзнэ гэж.
За гоос идэвхтэй буцхад энэ амжилтын зарчим болох тууштай байдалд юу нөлөөлдөг вэ гэвэл энэ бол мэдээж хувь хүний сахилга бат. За сахилга бат гэдэг. Түүний сахилга бат гэж чухам яг юу юм бэ гэвэл богино хугацааны таашаалаас татгалзаж урт хугацааны төлөө баримтласаар үлдэх үнэнч зан гэж энэ ном дээр тодорхойлсон байдаг. Хүний тарих өдөрт дунджаар 35,000 шийдвэр гаргалт хийдэг. Бид нар секунд тутам өөрт таашаал өгөх зүйлээ хийх үү эсвэл өөрт хэрэгтэй зүйлээ хийх үү? Хүслээ дагах уу, зорилгоо дагах уу гэсэн сонголтыг хийж байдаг. Энэ л сонголт биднийг бүтэхгүй амтан болгох аль эсвэл амжилттай нэгэн болохыг шийддэг. Энийг сонголтыг мэрэгэн ихийн тулд та өөрийн тахиа яаж ажилтдаг вэ гэдгийг ойлгох нь чухал. Нэгт хүний тарих бол хязгаарлагдмал нөөцтэй. Яг л гар утсны цэнэг шиг. Facebook ухах, телевизэр үзэх тоол нь бидний тахины цэнэг баг баар багасж байдаг. Үүнтэй холбоотойгоор бид нарын гаргадаг нийтлэг алдаа бол Facebook ухсныхаа дараа энийг хий, тэрийг хий гэж бодоод байдаг явдал юм. Өөр дээрээ бодоод үзэх юм бол нөгөө хийх гэсэн юм аа нэг л мэдсэн чинь хийх хүсэлгүй болчихсон үе зөндөө гарч исэн. Яагаад ийм болчихсон юм бэ гэвэл тахины цэнэг дууцсан л болохоор. Тэгэхээр чухал зүйлээ ямагт ихэнд хийх ёстой. Хоёрт та эхлээд Facebook ухаж байна уу? Эсвэл шууд хийх ёстой зүйлээ хийж байна уу гэсэн сонголт бүрийг тархичин цээжлээд цаанаа програмчлагддаг юм байна. Өөрөөр хэлбэл таны яг одоо гаргаж байгаа сонголтын дөнгөж сай баруун уу зүүн үү гэд өөрөө шууд тухайн мөчөд шийдчихсэн зүйл бол биш. Урд нь давтан үлдсэн сонголт бүрийг тархичин цээжлээд урд нь хийх ёстой зүйлээ хойш нь тавиад Facebook ухсан юм чинь энэ удаа дахиад Facebook ухах гэж таныг удирдлаад явдаг. Тэгэхээр та нэг өдөр залхуурвал ганц л удаа залхуурсан гэсэн үг болохгүй. Үхүү хөлтлөө залхуу амтан болох кодыг тархиндаа оруулж байгаа гэсэн үг. Эсрэгээр нь бодож үзэх юм бол өдөр болгон омоншдаг. Өглөө болгон өглөөний цагаа хийдэг. Хоол идсэнийхээ дараа тогтмол асал хөдлөн хийж эхэлвэл аяндаа таны тарих эдгээр сонголт болгоныг програмчлаад өөрийн мэдлгүй эерэг зөв дадал зуршлаа хүн болон гэсэн үг. Гэхдээ өмнөх өөрийгөө эвдэд ямарваа шин дадал зуршил суулгах нь идэв мэдээж амаргүй ажил. Neuroscience-ийн хувьд харах юм бол хүн аливаа шин зүйл сурахад тархит эмх замраагүй ажилдаг. Дээрээс нь limbic system гээд эмоц хариуцдаг хэсэг нь хит их ачааллаж тухгүй таагүй сөрөг эмоц төрүүлдэг. Гэхдээ тодорхой хугацаанд үүнийг давтан үргэлжлүүлэх юм бол тархины багахан хэсэг нь ажилдаг болж limbic system аяндаа жиг тохоогч эхэлнэ. Жишээ нь та англи хэлээр ярьж сурах зорилго тавьсан гэж бодъё. Эхний өдрөө англи хэлээр хин нэгнтэй ярихад амар тухгүй сандраад нэг л болж өгөхгүй санагдах нь мэдээж. Гэхдээ дөнгөж 3 сар Америк руу work and traveler явсан хүмүүс зөв буруу нь хамаагүй төгтрэхгүй чөлөөтэй англиар ярьдаг болсон байдаг. Мэдээж тэдний хувьд эхлээд тухгүй байсан нь ойлгомжтой. Гэхдээ өдрө болгон тухгүй зүйлээ хийсээр байж л тухтай болсон. Өөрөөр хэлбэл тархин дасан зогсож програмчлагдчих жоо гэсэн үг. Үүнтэй адилаар хэрвээ ямар нэгэн шин зүйл эхлүүлэх гэж байгаа бол оролдож үзээд шууд буугаад хүн үнэхээр утахгүй хэрэг. Өөрчлөлт хийжээш нэг шүний дотор явагдахгүй. Өөрийн тархиа номруулж чадах зүйл бол ганцхан давталт. Энэ давталтыг хийснээр судлаачдын үзэж байгаагаар дунджаар 2-9 сарын дотор хүнд эерэг дадал зуршил суудаг байна. Хэрвээ сайн уншиж болмоор байвал өдөр болгон унш. Сайн бичиж болмоор байвал өдөр болгон бич. Хүнтэй сайн харьцдаг баймаар байвал өдөр болгон хүнтэй нээлттэй харьц. Турмаар байвал өдөр болгон тасгал хий. Амжилт гэдэг ийм л энгийн зүйл. Мөн бас нэгэн чухал зүйл бол жижиг зүйлийг юр орхитуулж болохгүй. Нэг шалихгүй гэж бодсон жижиг дадал зуршлууд бидний амьдралд маш том нөлөө үзүүлдэг. Жишээ нь тамхитэр бодож үзье. Та өдөрт нэг хайрцаг тамхи татдаг. Парламент, Майлд, Кастер 5,000 тамхи гэж бодъё. Ширхий үн 254 гэж бодход нэг шалихгүй байх. Хэрвээ тамхиа 15 жил тасралтгүй татвал яах вэ? Тооцоолоод үзвэл нийт 27 сая төгрөг болно. Оронд нь 10% хүүтэй банкнд хадгалвал 15 жилийн дараа хэд 62 сая төгрөг буюу 1 байрны үн болно. Зүгээр л тамхи татаагүй төлөө танд жил болгон банкнаас 6 сая төгрөг өгдөг болно. Иймээ сайн дадал зуршил гэдэг бол томч жижигч бай. Өнөөдөр та хэрэгжүүллээгээд танд хинч медаль зүлгэж магтаж өгөхгүйч тодорхой хугацааны дараа танд гарцаагүй эрэг өөрчлөлт авчрах болно. Энэ л энгийн амжилтын зарчмыг мэддэг болохоор еврейчүүд өнөөдөр дэлхий дээрх хамгийн амжилттай үндэстэн болсон. Тууштай байхаас гадна еврейчүүдийн цус махан шингэсэн. Миний хувьд чухал гэж үзсэн хоёр сэтгэхүйн талаар ярилцаад энэ удаагийн подкастаа өндөрлөе. Нэгт боловсрал. Еврейчүүд боловсралыг насан туршийн дуусшгүй мөнгө гэж үздэг. Статистикийн хувьд 2016 оны судалгаагаар Америкт байгаа бусад үндэстнүүдийн 58% нь ихтэй сурвал коллеж төгссөн байхад еврейчүүдийн хувьд авч үзэл 91% нь төгссөн байдаг. Еврей гаралтай Альберт Айнштайн хэлэхдээ боловсрал нь дангаан сургуулийн ширээний ардаас олж авах бус амьдралынхаа туршид хуримтлуулах, цуглуулах ёстой үнэт зүйл гэж хэлсэн байдаг. Тэдний хувьд сурна гэдэг бол насан туршийн процесс. Зүгээр нэг ихтэй сурвал төгслөө гэд боловсралтай болно гэсэн үг бол биш. Үргэлж боловсралд үлсгэлэн ханддаг. Дээрэс нь еврейчүүд бүгд ном унших дадалтай. Анх хэвлэх машин үйлдвэрлэгдсэн 1439 оноос еврейчүүд номын зах зээлийн хамгийн том эрэлгэгч байсаар ирсэн. Америкийн авгаа бизнесмен, цохолч, инфлюенсер болох Зиг Зиглер хэлэхдээ баян аль жижиг телевизэр том номын сан байдаг бол ядуу байлд том телевизэр жижиг номын сан байдаг гэж.
Тэгэхээр та энэ подкастыг үзэж дуусгаад бусад дугааруудыг манаас үзээд лайк, subscribe хийгээд тэгээ таалагдсан юм аваарэ гэж заа тэр яах вэ? Эцэс нь еврейчүүд алдааг шүтдэг. Энэ дээр нэг сонирхолтой жишээ татвал Samsung LG-гээд технологийн үлгийн нутаг болох Солонгосыг Израиль аллигтийн хол айж эхэлсэн юм байна. Үүний гол шалтгаан нь Израиль стартапууд эрдөөс амжилттай явдагтаа биш. Израиль шин төсөл туршилтын 45% нь буюу жил бүр 60,000 шин саналчлага бүтэлгүйтдэг бол хамаагүй их хүн амтай Солонгос эрдөө 1,000 ч хүрдгүү. Солонгосчууд алдаа гарахаас айдаг бол еврейчүүд айдаггүй гэсэн үг. Үүний Ford-ийн үүсгэн байгуулагч болох Henry Ford маш гоё тодорхойлсон байдаг. Алдаа бол илүү ухаалгаар дахин эхлэх боломж гэж. Оролдож үзэхгүй бол юу ч өөрчлөгдөхгүй. Хэрвээ та орлого хийгээд нэг удаа алдсан бол нэг алд харга замыг нээж илрүүлсэн гэсэн үг. Өөрөөр хэлбэл алдах тутам олон зүйлийн учир шалтгааны нээ илрүүлж дахин алдахгүй байх эрсдлээ бууруулдаг. Еврейчүүд хэвд орлого хийж үзэхгүй байх нь нүгэл. Бидний гаргаж болох хамгийн том алдаа бол бүтлгүүдэх биш бууж өгөх юм. За, подкаст маань энэ үрээд өндөрлөж байна. Цойлгсод номоо өнөөдөр ярьсан сэдвийн үрээнд дүгнэх юм бол нэгт тууштай бай. Амжилтын уг үндэс бол тууштай байдал юм. Өөрийн зорилгоо гаргасан бол үүнийг биелүүлэх үлээ үргэлж давт. Давтгын ирээр таны дадал болно. Хоёрт боловсролыг нэгт тавь. Боловсрол бол дуусшгүй мөнгө. Боддоор өнөөдөр боловсролтой еврейчүүд дэлхийн хамгийн цойлсон үндэстэн байгаа. Гуравт алдааг шүт. Орлого хийхгүй бол юу ч өөрчлөгдөхгүй. Алдахын хэрээр та туршлахч болно. За, подкастаа дуустлан сонсонд баярлалаа. Энэ удаагийн дугаараар цойлгс домны гол хэсүүдийн нэг болох еврей ээж олон хүүхдийн хүмүүсийн талаар огт дуртаагүй гэсэн байгаа. Хүүхдийн хамгийн сайн багш бол мэдээж ээж. Хүүхдээ еврей аргаар хэрхэн хүмүүжүүлж өөдрөг ирээдүйдээ болох талаар нилээд дэлгэрэнгүй энэ орхигдсон бүлэгтэр бичигдсэн байгаа. Цойлгсд ном маань ном огт уншдаггүй хүмүүс ч бас авч уншихад маш таатай. Миний хувьд бол хүн бүхэн заавал унших ёстой номны нэг гэж бодож байна. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Дараагийн дугаараар уулзъя.